Нийслэлийн иргэд хоногт дунджаар 100-аас 120 тонн мах хүнсэндээ хэргэлдэг гэсэн тооцоо судалгаа байдаг юм. Харин сүүлийн өдрүүдэд махны нийлүүлэлт 30-аас 50%-аар тасалдсанаас шалтгаалаад махны үнийн савлгаа үссэн гэж хүнсгүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд мэдгдлээ. Харин цаашдаа махны үнийг тогтворжуулна гэдгээ мэдгдсэн байгаа юм. Өнөөдөр өглөөний байдлаар ихэд хоньны ястай мах 8000-аас 10500, хоньны цул мах 9500-аас 10500, өхрийн ястай мах 8000-аас 12000, өхрийн цул мах 10000-аас 13000 төгрөгөөр худалдааны төв захуудад борлуулагдаж байна. Энэ ханшиг өнгөрөх оны муу үетэй харьцуулахад хоньны мах 17%, өхрийн цул мах ястай болон ясгүй мах 14% өссөн үзүүлэлтэй байна. Тэгвэл махны үнийн энэхүү савлгаан өнгөрөх 7 хоногт улсын хэмжээнд цаг агарын байдал хүндэрснээс үүдэлт нийслэлд ирэх махны нийлүүлэлт тасарсан, шатхууны үн нэмэгдсэн зэргээс үүдэлтэй гэж салбар яамнаас тайлбарлаж байна. За ингээд цаашдаа одоо махны зах зээлийг тогтвортой байлгах үүднээс Улаанбаатар хотын болон төвлөрсөн хэрэгцээнд бэлтгэх махны хэмжээг нэмэгдүүлэх зорилго тавьж ажиллаж байна. Ер нь 18 онд бэлтгэсэн махнаас дор хаяж одоо 2-оос 3 дахин илүү махыг бэлтгэж нөөцлсөн байх. Ийм аюулгүй нөөцтэй байх бодлоготойгоор одоо бас одоо бодлого тодорхойлж тодорхой зохицуулалтын арга хэмжээ авахар ингэж одоо ажиллаж байгааг та бүхэнд бас энэ дайлманд одоо мэдээлхэн зүйтэй юм а гэж бодож байна. Ингээд өнөөдрөөс бол одоо энэ зах зээл дээрх махны үн одоо харьцангуй тогтворжно гэж бид үзэж байгаа. Холбогдох яамны зүгээс махны үнийг тогтворжуулж бууруулахын тулд улсын нөөц махны хангамжийг нэмэгдүүлэх, амралтын өдрүүдээр махны өргөтгсөн худалдааг зохион байгуулах, цаашдаа махны худалдааны дундын зуучлагчдыг багасгах бодлого баримтаж ажиллана гэдгээ мэдгдсэн байна юм а.